Ингэ байдаг байсан. Аа нэг 3 цагийн сургуулийн Чи арай. Үгүй, тэр Одоо бүх ангиар нь гэртээ нэг юм. Ангаар нэг. Аа, цагдаа. Нэг сумаас нэрээ дөрөв дөрөв. Бүх ангаар нэг аваа. Дахиад эрэгтэй нэг, эмэгтэй нэг аваа, тэгээ болно. Хоёр нэг аваад намын гөрөв. За. Яаж? Баяр. Энэ сайд би ороод байгаа. Баяр. Баяр лав лав. Энэ яриад. За, өнөөдөр манай 1985 онд дараа төгссөн Увс аймгийн 1-р 10 жилийн 10 ангийн ангийн хамт олонны 40 жилийн уулзалт болж байна. За, ингээд уулзалтанд бол манайх 34 хүүхэдтэй байснаас бараг 24 хүүхэд ирж байна. Тэгээд тухайн үед бол би ангийн дарга байсан учраас одоо ангийн багш маань мөнх бус бүтсэн. Тийм учраас бид хэд ангийн даргын дор ингээд зохион байгуулалт хийгээд өнөөдөр Увс аймгийн Улаангом хотод уулзалж байна. За, миний хувьд би тагнуулын ерөнхий газар ажилладаг Хурандаа Султай Болд гэж хүн байна. За, тэгээ манай ангийнхан бол энэ идэвхтэй оролцож байна. Тэгээд манай 40 жилийн уулзалтыг амжилттай болоод сайхан дурсамж үлдээгээд, тэгээд хувийн архивдээ монтаж авч үлдээд сайхан болох байх аа гэж бодож байна. За, энэ ер нь хэр сахилгагүй хүмүүс байсан бэ таны анги? Манай анги ер нь Уучлаад дурсаад яриа. Харьцангуй гайгүй. Сахилгагүй хүмүүс байсан. Гэхдээ 10 ангийн анги гээд үндсэн анги дээр 3 4 түргэн бүх мөрөн давст сагил сумаас ингээ 3 4 сумаас нийлсэн анги бүрдэж байсан. Ерөнхийдөө бол одоо манайхаас төрөл бүрийн мэргэжилтэй хуульч, одоо тэгэл тусгай албанд ажиллаж байгаа болон одоо боловсролын салбарт, татварын салбарт, энэ манай улс орны бүх хэрэгцээт газар ажиллаж байгаа мэргэжлийн хүмүүс л тодорсон байна. За, ангийнхандаа мэндчилгээ. За, ингээд төрлөх Увс аймгийн 1-р 10 жилийн 40 жил 10 ангийн ангийн 40 жилийн арга хэмжээнд оролцож байгаа нийт ангийнхаа хамт олонд амьдралд нь хамгийн сайн сайхан бүхнийг хүсэж, аз жаргал, эрүүл энх, одоо есөн бүх сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За, баярлалаа. Болцсон уу? Болцсон. За, өнөөдөр 40 жилийнхээ байгаа тэмдэглэж байгаа ангийнхаа найз нөхдөд баярын мэнд хүргэе. За. За, багнаасаа дурсаад яриул. Ширээндээ хэн хэнтэй сууж ив? Би нэгдүгээр салааны нэгдүгээр ширээн дээр хэн Эрдэнэ Нимаа гэсэн хоёр найзтайгаа суудаг байсан. Нэг найз маань ирээгүй байна гэхээс биш. За, ангийнхандаа зориулаад мэндчилгээ 40 жилээ хийж байгаа ангийнхандаа зориулаад мэндчилгээ хэлээч. За, 40 жилээ тэмдэглэж байгаа ангийнхаа найз нартаа эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Одоо тэгээд дурсамж бүтээж 2 3 өдөр явах юм байгаа бид нар. Тэгээ сайхан дурсамж түүх бүтээх болтугай л гэж ерөөе да. За, сайхан. За. Энэ бид хоёр үеэлээд байхгүй юу. Тэгээд би багадаа энийг За, олон битээ яриад. Цааш явчих иргэн минь. За. Бодож бодсныг чи. За, бодоодох ер нь дурсамж ер нь одоо ер нь Манай ангиас энэ над захиа өгч байсан шүү дээ. За. За. За, яриад яриад тав. Аймгийн төвөөс бид нар 7 8 лээ байсан. Бусдууд нь хөдөөнөөс ирдэг байсан. Тэгээд манай ангийн багш төвийнхэн гээл бид хэдийг аймаар тэгж одоо Чангалдаг байсан. Чангалдаг, одоо ялгадаг байсан юм л да. Тэгээд нэг 9 дугаар ангид байхад нэг волейболын тэмцээн болоод энэ манай гэрэл цэцэг манай юурийн дарга байсан. Тэр волейболын тэмцээнд ор гээд Мөнхөө бид хоёрыг ор гэсэн чинь бид хоёр бас нэг шалтгаантай байгаад орч чаддаггүй. Тэгсэн чинь нэг ангийн багшд хэлээд энэ нэг загнуулж ээж үлээ. Дурсамж одоо тийм дурсамж байна. Өөр За, тэгэл зөндөө л олон дурсамж байсан байхаа. Аа, сайхан баярлалаа. Тий. За, баярлалаа. Мартчих нам. Тэгэхээр чинь огт юм орж ирэхгүй байна. Би Юу гэнэ? За, 40 жилийн баярын мэнд хүргэе. За, баярлалаа. За, өөрийгөө сайхан танилцуулаад. За, Ангийнхандаа мэндчилгээ хэлээч. 10 ангийн сурагч Цэрэнчимэд гэдэг хүн байна. 40 жилийн нөө арга хэмжээнд ирсэнд баяртай байна. Анги хамт олондоо баярын мэнд хүргэе. Улаанбаатар хотоос ирлээ би. Манай анги хамт олон Бусад ярьж байна. Хөгжилтэй түүх ямар түүх вэ? Оо, сайхан түүх байгаа энэ. Залуучууд охидууд хөөрхөн охидууд байсан каварал байна юм. Одоо энэ надаас номхон байсан энэ Батнасан гэдэг залуу их өндөр болсон байна. Ямар мууж өндөр болсон юм хэн мэдэх одоо тий. Уураг уусан юм уу, ямар шар усаа уусан юм уу мэдэхгүй одоо их өндөр л болж чинь. За, та бүхэндээ сайхан баярлацгаатна гэж мэнд дэвшүүлж байна. А тийшээ хүлээж өгöd. Би ярьж. Надад ярьж. Би. Энийг ингэж юм. За, өнөөдөр анги хамт олонтойгоо 10 жилийнхаа төгссөний 40 жилийн баярт хүрэлцэн ирлээ. За, би 1983 онд 8 дугаар ангиа тариалан сүм төгсөөд 85 оныг одоо 10 жилийн 1 дугаар анги, 10 жилийн 1 дугаар сургуулийг одоо Батнасан багшийн анги, Гавьяат багшийн ангид суралцаад төгссөн байгаа. Бид одоо 35 сургуулиа төгссөн. Өнөөдөр одоо 20 гаруй одоо ангийнхаа анд нар маань энд аймгийнхаа төвд цуглаад 40 жилийн уулзалтаа одоо сайхан зохион байгуулахаар хүрэлцэн ирсэн байна. Ингээд нийт төгсөгчдөд, анги хамт олондоо түүний одоо гэр бүл, аав ах, эгч нар, анд найз нар бүгд нь одоо энэ өдрийн сайхан мэндийг хүргье. За, 10 дугаар ангид байхдаа бас сайхан сайхан үйлдэлүүд зөндөө болдог. Бид нар хөдөөнөөс орж ирээд 2 жил болоод ингээд төгсдөг байлаа. Тэгээд тухайн үед одоо энэ Батнасан тэр Эрдэнэлэг бид гурав гурван жижиг нөхөр тэгээд найзууд байлаа. Тэгээд одоо үдийн хоолны цагаараа ороод кафе Говонзонд ороо хоол идэнэ, хоол идэж чинь Батнасан багш, Төгөлсөрөн багш нар орж ирээд көсөн гаргаад хоол идэл хурдан шиг гардаг байлаа да. За, ингээд та бүхэндээ ойгоо сайхан тэмдэглэхийн ерөөлийг дэвшүүлье. Мундаг хүн байсан биш. За. За, өөрийгөө танилцуулаад. Аа. Мөхмөрнөөс ирсэн тухайгаа Тий, 10 дугаар анги төгсөөд 40 жил болсон маань ангийн охидууд хөвгүүдтэйгээ уулзаад сэтгэл өндөр байна. Тэгээд найз нартай баярын мэнд дэвшиж сайхан баярлаараа гэж хэлье. За, болно л баг гэж. Аа, болоог байна. Маа одоо энэ даргат. За, эдгээр дарга байна. Тэр ч одоо хэл ярианы баялаг сайтай байна. За, би Увс аймгийн Цагаан сумаас ирсэн. 85 онд энд 1-р 10 жилийн 10 ангийн анги Батнасан багштай анги төгссөн. Тэгээ энэ 40 жилийнхаа уулзалтанд хүрэлцэн ирж талбай дээр зураг авах болж байна. Ингээд бас сэтгэл өндөр байна. Ангийнхаа охидууд залуучуудад эрүүл мэнд сайн сайхныг хүсье. Ингээд тэдэнд нь эрүүл мэндийг хүсье. 40 жилийн өмнө мэнд хүргэе. Сайхан баярлаарай. За, хинхнүүдийн Одоо гацаадаг болчихгүй байгаа. Өөрийгөө ангийнхандаа. За, би Саган сумын 8 жилийн сургуулийг төгссөн. 10 жилийн 1 дугаар 10 жилээр Монгол Улсын гавьяат багш Цэрэнгийн Батнасаны ангид төгссөн 10 ангийг. За, ингээд анги хамт олонныхаа төгслийнхаа 40 жилийн ойд хүрэлцэн ирсэн анги хамт олондоо маш их баяртай байна. За, тэгээд нэг түүх ярьчих дөө нэг онгоч юм шиг. Би нэг хим манай ангийн багш бол химийн багш л да. Тэгсэн би нэг удирдлагын дүн гаргахад болдоггүй. Хим дээр нэг жаахан нэг дунд авдаг байсан. Тэгээд бас нэг цацаг хөлт санаатайгаар Нима гэдээ одоо энд байна. Гар дээр хим том бичүүлж аваад ангийн багш хойно цэцэг босож байсан. Тэгээ би нэг багш би гараа нэргээд самбар дараад нэг гарын хаалган дээрээс самбар хуулаад тавьчлаа. Багш хүрч ирээд за баяраа ямар дүн авах вэ гэж юм. Багш би дунд авнаа л гэсэн. Ухамсартай байна да. За суу гэр та гараа сайхан савн болдог очоо гэж манай ангийн багш. Нэг тийм зүггүй явна. Чи миний халуун савыг хагасныг мэдэж үү? Ангийн багшид нэг арьсаа хуутаад. Хоёр халуун савны хэрэгтэй л дээ. Тэгсэн чинь надад чи Монгол хэлний багш ямар Отгон жаргал гэсэн чинь миний чинь тий үсээг сандалтай ингээд араас нь сандал дээр ингээд татаа уншсан. Ингээд гонгаа ингээд буусгах гэсэн чинь. Дутагдсан. Анги нэг юм бол ангийн дарга тий. Тий. Бусава. Тий. Энэ болд ангийн дарга болд. Нөгөө нэг Монгол багш урс гэж заалгаж байсан чинь нөгөө би бас нөгөө нэг уг нь гайгүй юм асуух би хурд хурд нэг урсаар ярьчихаар нь оо ингээд удаасан. Тий. Тэр амар шиг тий. Болдоо тэгсэн. Энэ тийм. Та сургууль явлаа гинэ. Юу вэ? Зүгээр бүр таашаа явц тийм юм чи за. Алгаж орсон анхны өдөр. Тойроод ард нь зогсчих. Ачин жилээ ардаа. Хүүш юу яасан та нар машинд ороод бид нар машингүй автобус суугаад ирчих штэ. Чи хаана байсан? Хаана байсан? Үгүй ярихгүй байсан би мэдээгүй штэ. Харин машинтай хүмүүс юу яач байна? Иргэд чи одоо хаана гэж очиод авч ирсэн. Бид нар сургуульд ирж байна. Биш ээ, нэг хүн уцарч гинэ уцаас суугаад ирж. Уучлаарай. Оюун цэцэг хоцорсон байна. Оо, машин руу суусан болсон чинь надад ямар машин бэ хотоос ирсэн гинэ. За хүн рүү уурлуулж болохгүй гомдлол тасны шинэ одоо яа. За нэг уулз. За хэн нэг юу? За энэ одоо манайх машин төссөн. Батнасыг уулзмаар байна. Наанаас чи урах юм уу ингэ зогссон юм уу манайх нь? Одоо уг нь ороо зогсон байна. Бид нар энэ анус дээр нь зураг авах. Аль аан санах. Энэ шүү. Одоо энийг харахгүй юу шүү дээ. Яг урах юм уу яах юм уу? Ор гинэ. Биш тийм. Батнасын уулзсан уу? Батнасын дугаараа чинь Батнасын уулзмаар байна. Энэ тий. Өө ямар болсон. Үгүй ч олон байна. Бүгд утаснуудаа доош тавьчихсан. Утаснуудаа үзэхгүй шууд гав гахаачихсан бүгд. Утас муц ширээн дээр хүмүүс бүгдийг доош хийж. Утаснуудаа доош тавьчихсан. Утасгүй байсан чинь доош. Харин утаснуудаа доош. Гэсээ тэр гав гахаа хараад өгчихсэн. Шахаа шахаа сууцгаад. Баярлалаа. За. Хамгийн арай жоохон нас. Аа, за. За, за. За, за, Одоо тэрээс. Ширээн дээрээ сууж байгаа яриа өгөөрэй. Ангийн дарга яриа өгөөрэй. Манай энэ хүмүүс Аа, амаагаас. Та нарт үлдэнэ. Ярьж байгаа. За, ангийнхаа найзууддаа энэ өдрийн мэндийг хүргэе. Бид нар одоо 1985 онд 10 дугаар анги яг энэ ангид орж иж сууж байсан байгаа. 3 3-аараа суудаг. Бид гурав одоо яг нэг ширээний 3 ингээд уулзсандаа маш их баяртай байна. Тэгээ манай анги айгүй гоё химийн кабинет байсан. Манай ангийн багш Батнас ингээд Монгол улсын гавьяат багш байлаа. Тэгээд маш их цэвэрч нямбай тийм сайхан багштай анги байлаа. Тэгээд маш их цэвэрхэн бид нар анги руу ороод ирэхэд бид нар гулт руу хараад хуудсан дээр байгаа хялас хүлээгээд суудаг тийм багш байсан. Тэгээд 40 жилийн дараа уулзаад 40 жил уулзаагүй ангийн хүүхдүүд маш их байна. Тэд нартайгаа уулзаад айгүй сайхан байна. Сэтгэл өндөр байна. Тэгээд одоо бид нар дараагийн арга хэмжээнд орох гээд дурсамж хичээлдээ орох гээд байж байна даа. Тэгээд ширээн дээр гурвуулаа сууж байсан. За, би бас нэг ангидаа бас нэг дүсгүй тийм нэг сахилгагүй хүүхэд байсан. Ялангуяа эзний толгой доош их унадаг байлаа. Тэр бол одоо цаашаа ярих бол ойлгомжтой үстэй. Доош цагаан. За. Тэр ярих. За, Цэцгээ. За, найз нартаа 40 жилийн ноён арга хэмжээ сайхан болж байна. Бүгдэнд нь эрүүл мэнд сайн сайхан хүсье оройё. Тэгээд найз нартайгаа 40 жилийн дараа зарим найз нартайгаа бол уулзаагүй 6 7 найз байна. 40 жил болоод нэг нэгэнтэйгээ уулзаж байгаа сэтгэл өндөр байна. Тэгээ одоо бүгдээрээ эрүүлийн бүгдэнд нь эрүүл мэнд сайн сайхан хүнийг хүсье оройё. Ярилцлагаарай. За юуны Болохгүй нэг. Баг ороод. За, зөрчих. Тэгээ чам руу орох юм уу? Тийш. Тийш. За, юуны өмнө 40 жилийн ойн баяраа тэмдэглэж байгаа ангийнхаа хамт олонд баярын мэндийг хүргэе. За, би энэ сургууль 85 онд сургуулийг төгсөөд ангийнхаа багшийн мэргэжлийг өвлөж аваад химийн багшаар одоо 36 төсөлтэй ажиллаж байна. За, тэгээд сайхан хамт олондоо сайхан баярцгаагаарай гэж хэлье. За, тэгээд амьдралд нь аз жаргал эрүүл их сайн сайхан бүх юмсан өрөөе. Гоё хийсэн. Тийм ээ. Тэгнэ. Сайн биш. Хорвоогийн нарыг хориотанаа. Юу ч юм баазан шүү дээ тий. Эдгээр бол юу юм бэ тий. Миний битээ аваа.. Угаасаа ийм байх ёстой найз. Тэгэхдээ би бисээ. Шахаараа шахаараа. Өнөөдөр манднаар өргөн амралт руу гарах гэж байна. Арай гоё байна. Сайхан. Орон нутгийн үйл ажиллагаа. 40 жил 40 жил ингэж уулзаж байгаа. Чимээгүй. Чимээгүй. Ямар их дуутай. Чимээгүй чимээгүй. Баг. Ямар их дуутай. Аа, зурганд ороорой манайхаан. За нааш харж. За бүгд нааш нэг харж Би зураг авахулмаар шүү дээ. Сайн сайн байх За, ингээд орон нутгийн үйл ажиллагаа эхлэх гэж байна. Та орон нутгаа 2 хоноод ирнэ. Гараараа даллаараа ингээд. Тэр намайг Бид нэг ангийнхаа. Бид нэг анги. За сууя сууя. гэдэг мэд. Хайнаг дурсаж явахад гоё. За. Аа, за. Оо, за. Яг өөргөө үнд авч. Намжаа намжаа. Бид нар тийм Ой, чөлөө хийлээ. Чөлөө өгсөн юм уу? Манай энэ төгсөлтөө. Гээд дарга ийм юм байгаа. За, одоо манай энэ Баруун таван аймаг аймаг ерөнхий прокурор маргааш хамаагүй тиймэрхүү. Тэгэлгүй яг үн дагаад байгаа шүү. Нүд болгуулаарай. Ад машин дээр. Манай чинь бас 20 гэр бүл зөрөгчлээ л дээ. Төлөвлөгч 38. Одоо бас яг 5 хүн. Тэгэхээр 더불어서 Энд ажилтан унах. Бид нар ажилтан унах. Тий. Тэгээ замдаа та гэдэг хэмжээгээр бичлэг хийчихээд. Тий. Нийт тэмдэглэлийн арга хэмжээгээр одоо нөгөө драйвер. Амьд ачаад чаддаг. Хэрэглэж чадмаар. Аймаг чи айгуу. Амархан баслаа. Би буцаж ирээд 12-ээс эргээд. За сайн яваарай. За сайн амжилттай сайхан амраад чи одоо юм уу одоо өмж Нэрээ бод миний найз. Чи наадахаа үзэж аваа. 21 2-ын сэтгэлийг би бас Үз та. Хандлаа үзсэн шүү. Контрол дээр.